Улсын хурлаас 2020 оны 4 сарын 29-нд өдөр батлсан коронавирус талбарт COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн төлөвлөх сөрөг нөлөөллийг бууруулах тухай 7.15 цар тахлын бол нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед бэлэн байдлыг хангах хариу арга хэмжээ авах шаардлагатай үндэсний болон бусад нөөцтэй байх ба нөөцийн жагсаалтыг батал түүнийг бүрдүүлэхтэй холбоотой зарлалыг шийдвэрлэх гэж заасан. Тиймд COVID-19 салбар цар тахлын нөлөөлөөс урьдчилан сэргийлэх үндэсний хамжийн тогтвортой байдлыг хангах зорилгоор бүх төрлийн үндэсний будаа, цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа, ургамлын тос болон 2020-21 оны үйлчлэл тавршлыг хүндрэлгүй давагдах шаардлагатай үүс бүх төрлийн мал амьтдын тижил үүрэг хүнсний улаанбод улаан бодоо үр туслах ургамлын тосыг импортоос авш импортын болон нэмэгц зүртгийн албан дотроос Монгол улсын нутагт үсгэрт боловсруулсан ургамлын тос дотоодоо борлуулсан үүс бүх төрлийн мал амьтны тижил бүх төрлийн хүнсний будаа цагаан будаа шар будаа уруулжин будаа нэмэгц зүртгийн албан дотроос батлагдсан өдрөөс 2021 оны 5 сарын 1-ний өдөр хүртэл тус тус чөлөөлөх хуулийн төслийг өргөн боловсрууллаа. Энэ бодлого зохицуулалтын арга хэмжээг хэрэгжүүлснээр хүн амын хүнсний хангамжийг тогтворжуулах, импортын амралтаа хүнсний нийлүүлэлтийг тасалдуулах болох, мал аж ахуйн салбарын эрсдлийг хамгаалах, 2020-21 оны үйлч тавршлыг үнэтэй давамдуулах нөхцөл боломж бүрдэнэ гэж үзэж байна. Баярлалаа.